Өглөөний мэндээ. Өнөөдөр бол 2021 оны 8 сарын 31-ний мягмар гариг. Гайхалтай өдөр байна. Өчигдөр даваа гариг байлаа. Даваа гариг бол пасторуудын бас чуулганы хувьд ажил хийхгүй амардаг өдөр юм аа. Тийм учраас өчигдөр сайхан гэртэ амарч өнжлөө. Бас амглан мөнхийн ус цуглаан дээр очисон. Учир нь мөнхийн ус цуглаан дээрээсээ гал гарч цуглааны байрны 80% нь шатсан юм. Тэгээд манай хончил сургалтынхны чин сэтгэлийн ханд болно. Хамтын төв цуглаанаас хандивлж байгаа 1 сая төгрөгийг аваачиж өгсөн. Бас тэр газар хамтдаа залбирсан, үнсэн дунд нүрсэн бол нүрс болсон байшин дотор орон зогсон эзэн талдрыг өргөн магтаж бас залбирэн зогсох үед үнс нурман дундаас ч биднийг босгодог бурхамдаа итгэн найдах зүрх сэтгэл дүүрч эзэн энэ газар гайхалтай шин зүйлийг хийх болно гэдэг итгэл төржсэн. Ялангуяа хаг байхлагч маань утахгүй 9 сарын 28-9-нд пастрын туслах авах гэж байгаа. Туслах та зэрэгцээд түүний цуглааны байшин шатаж байгаа нь бурхны ямар нэгэн дохио, ямар нэгэн хүчрхэг сүнслэг оршууны илрэл мэт санагдаж өөрөө ирэхгүй талархал төрж байлаа. Эсэндээ бүгдийн төлөө талархаж байна. Байсан шатсан ч талархъя, шатаагүй ч талархъя. Миний байшин шатаагүй болохоор надад тэлхэд амархан байж болох ч яг л цуглааных нь байр шатсан хүний хувьд хэцүү санагдаж байж болох ч үнэн дээр бидний итгэл адилхан юм. Ямар ч зүйлд бурхандаа найдах нь хамгийн чухал юм аа. Тэр ирж алс хол байсан та нарт амар тайвныг болно. Ойр байхсадд ч амар тайвныг тухагсан юм. Эфес 2:17. Төв ушаасан мондын энэ хоёыг пьянанал чонхаагүй какаунд энэ жадрыг пьянанал чонхаашилсан нь. He came and preached peace to you who were far away and peace to those who were near. Амин. Хайр сэтгэгч, хайр сонсгч минь ээ. Есүс Христийн ирсэн зорилго нь хол байсанд ч, ойр байсанд ч ялгаагүй амар тайвныг тунхаглахын тулд юм. Та хол байсан уу? Та ойр байсан уу? Өөрөглөх юм бол энэ нь та Израиль хүн үү? Эсвэл та хайр үндэстэн байна уу? Гэдэг нь чухал биш. Хамгийн гол нь Есүс тань руу ирсэн гэдэг нь чухал юм. Есүс тань руу ирээд танд сэтгэл зовнил, айц түшүүр, дарамт чахалт өгөхөөр эсвэл хэлэхээр ирснэг үл үгүй. Харин амар тайвныг тунхаглахаар, амар тайвныг өгөхөөр, амар тайв нь болгохоор ирсэн байгаа. Энэ нь бидэнд баярт мэдээ, сайн мэдээ, итгэл найдвар болж байгаа маа. Тийм учраас Есүс Христ над дээр ирээд, Есүс Христ надтай цуг байгаад чамд амар тайв байна. Чи бол шалуумын хүн болсон гэж хэлж байгаа бол өнөөдөр миний амьдрал бэрхшээл зовлон асуудал байсан ч зүрх сэтгэлд минь тэр амар тайв нь ноёрхох учиртай. Ноёрхож байгаа. Энэ нь зөвхөн итгэлээр юм. Хайр тэтгэж хайр сонсгч минь танд ийм итгэл байгаа гэж итгэж байна. Есүс Христ байгаа болохоор бүх зүйл чинь хамгийн сайнаар шийдэгдэнэ. Итгээрээ, найдараа, тэгээд түүний өгсөн амар тайвныг итлээрээ. Миний амьдралд ч гэсэн бэрхшээл зовлон асуулууд байж лээ. Ялангуяа амар болж байгаатай зэрэгцээд хүүхдийн төлбөр, сургалтын төлбөр гэдэг асуудал нэлээд том санаа зовнил болж байгаа. Дунд хүмүүс оюутан болсон. Санхүү эдийн засгийн их сургуулийн оюутан. Жилийн төлбөр нь 10 сая төгрөг. Өмнөх жилийн төлбөрийн үлдэгдэл бас байсан. Ковидос болоод нөхрийн маань ажил зогсон байдалтай болсон. Тэр бүх төлбөрийг яаж хэрхэн төлөх вэ? Хаанаас олох вэ? 9 сарын 6 гэхэд төлбөрөө хий гэж хэлсэн баг. Энэ бүхэнд зүрх сэтгэл минь шаналн зовсон ч үнэн дээр энэ зовлон хормхон зүрийн. Ягаад гэвэл нэг хэсэг зовсон ч эргээд мартдаг. Ягаад гэвэл Христийн амар тайван надад байгаа. Би түнд итгэж байд, би түнд найдаж байна. Гарцаагүй энэ бүгдийг төлөхөд тэр туслан гарц байгаа. Тэр бас мэдэж байгаа гэж итгэж байна. Тийм учраас танд ч гэсэн хэлмээр байна. Таны амьдрал бэрхшээл зовлон асуудал байх л бах. Цааш та байсаар байна. Гэсэн ч амар тайвны буу алт. Учир нь
Христийн амар тайван танд байгаа. Тэр амар тайван байвал тэр амар тайвнаар дамжуулна. Итгэл чинь хүчрэхэй байж, дайсан болох сатаны нүдэнд автахгүй байж, бас эцэст нь яг тэр итгэлээрээ тэр бүгдийг өөрийн амьдрал дээр бодит толгонд хүлээн авах боломжтой юм шүү. Энэ бол үнэндээ итгэшд. Энэ бол үнэндээ гайхамшиг гэж хэлж болно. Тийм учраас таныг өдөр бүр ийм итгэлийн гайхамшигийг амссан амьдралаар амьдраасаа гэсэндэ бурхан энэ тунгаан бяцлалыг надаар дамжуулна хэлүүлж сонсгож байгаа юм шүү дээ. Итгээрэй. За өнөөдрийнх нь ажилд амжилт хүсье. Бурхан үрдийн адил таныг маш их хайрлаж байгаа гэдгийг битгий мартаарай. За баяр тань.